Осрын цэнт сүрэнгийн зохиол Халуун Саяа. 3-р хэсэг. Бороо орхийн өмнө тэнгэрийн хаяана ухаа тоос мамарч байлаа. Ногоон тэнжид буусан хотойлын авгай хөөхд гэрийн осор бүчийг чангалж, аргал түлэгээ эсхий навцсаар бүтээ. Ирчүүд адуу малаан цуглуулахаар ийш тийшээ давхин оджээ. Сарвал холхол алхлан бороо шивэрхээс урьтж айлын босог алхав. Залуу юм эхнэр дээлийн ууж ойдсуулаа. Бүсгүй юм үйл бүтэмчтэй юу гэхэд мөнөөхөн бүсгүй бадарчин руу харж, үйл бүтэмчтэй та дээшээ суу гэх үед салхи гинт ширүүсэж гэрийн ард ямар нэгэн юм хийсэж хан янхих сонсогдно. Хээрээр гэр хийч хэцээр дэр хийсэн бадарчин гуйн олныг хээсэж олгой дүүргээд гэлдэрч явнаа гэв. Бүсгүй гарч өрхөө татаж хормоогоон хийсгэн орж ирээд, бадарчин гуй нутаг хаагуруу төрсөн бие хам биен шав тулсан бургас туулих. Салхи ширөөсөж цахилгаан гялс хийж тэнгэрийн дуу нэжгэнэ. Бадарчин гуй яадаг вүлээ? Салхи ширөөсөж гэр авч хайх нь гэхэд сарвал нөгөө лут том гараараа чагтагнаас нь атгав. Гэрийн тооныг чагтгаар нь тогтоож буй бьярта бадарчин бүсгүй сэм сэмхэн ажиж, ийм сайхан хүнтэй нийлчихвэл ямар сайхан амьдрах бол? Мээрэн хүртэл энэ хүнээс зэвүүцэнтэй. Хонь хариулах аргал усанд явхад зам отон дагах хөнгүй санаа амран, ийм хүнтэй суугаад мээрэнгийн хаяанаас нүүх юмсан гэж боджээ. Цахилгаан захиж өргөхний завсраар гэрэл гялс хийхэд норсон жав бүсгүй сарвал дайртан, ээ борхом юм гэж залбирсаар байлаа. Бороо нэгэн үе ширүүлсэж нэгэн үе зөөлрөн хаа нэгтээ аянг бууж байлаа. Борооны ус хаяагаар мэлтийн орж норсон дээврээс тусаал тусав. Бүсгүй ширдгээ эвхэн орны хөлд тавих зуран хүртэл залуу лам руу сэмхэн харна. Сарвал түүнийг харж, бөмбө баяны зарц цэрмаа бүсгүйтэй төстэй юм. Эмс хоорондоо адилхан байдаг юм уу та? Хүрээнд сууж сахил хүртээ гүйсэн бол ийм сайхан бүсгүйтэй ханилсан ч яах вэ? Гэхдээ би жинхэнэ бурхны шашны оронд очиж богдын хүрээг үзэн. Бүхнийг айлдан сойрхогч амьд бурхан богд гэгэнт мөргөн. Тэнд очиж бүхнийг нүдээр үзсний дараа өвгөн багш ядмын учрыг нь олоогүй бодилсан юмны утгыг нь тайлна да. Багш минь үнэхээр нас сүдрэн дээр гарч ухаан бодол нь ташаарч байж мэднэ. Тийм болохоор бурхан шашиндаа эргэлцсэн ч юм билүү. Өвгөн багш ерөөсөө хятадуудыг таашаадгүй хүн. Хятад хүн болгон муу баймааргүйсэн. Богдын хүрээнд хятадууд байдаг болов уу гэж бодож суутал тэнгэрийн дуу алгуур холдож бороо ирлээ. Бүсгүй өрхөө татлаа. Сарвал түүнийг даган гадаа гарч ийш тийш харав. Эргэн тойрон нов ногоон тал хөндөй цэлийж чийгний үнэр ханхлах болгоо. Ногооны толгойд тогтсон борооны тусал наран сүрэг совдлуга адил гялалцсан харагдах нь санан ажгүй. Бүсгүйн ус хөрөвтөр бөгөөд царайн шарафтар болохыг сарвал сая ажиглав. Цэрмаг бодвол зүс царайн өөр ажээ. Ламбга, таны алдар хэм? Миний нэр сарвал, таны нэр хэм? Нарсан чав. Ламбга, та сайхан нэртэй хүн байна шүү. Та манад орж цаа өнө гэж бүсгүй инхри ялтан дуугаар өгөөлөв. Бадарчин норсон жавын халаасан цайнаас ууж өрөм аруулнаас том томоор өмгөлнө. Ламбага, би ижигээ сургалаад ирье. Хонинд явсан юм ижи бит хоёр доо мэрэнгийн зарц шүү дээ. Та байж байгаарай гэж хэлээд гэрээс гот усран гарлаа. Сарвал сангийн бофер гуйлан цогц тэргүүднийг харж өрөм аруул эдсээр байлаа. Ядан багш хүрээ хийдэд сууж цаг алдсан. Харин би бол нас залуу учраас арай тийм болохгүй гэсэн хачин бодол төрлөө. Норсон чав гаднаас орж ирээд, Батарчин гуй доо мэрэнгийн арваат хоног тэнгэр бурхан хэрэгсэн гин. Голын хөвөнөөс адуу цуглуулсан хүн хэлж ирлээ. Мэрэн гуй хоног манай ичи хариулсан юм. Доо мэрэн одоо ичиг минь зодон та гэд хүүхчиг амаа өмөл зөөлөн өлем сан арчв. Сарвал багаасаа ядуу хоосон өссөн тул бүсгүйн зовлон ойлгож өрөвдөн хайрлах сэтгэл төрлөө. Хэлэх хайртай үг олдсонгүй. Бадарчин гуйн явъя та. Орой буцаж ирээд зовлон жаргалаа хуваалцъя
хэмээвээс бүсгүй нүд сэргсэн боловч намайг өрөвдсөн чинь баярлалаа. Би завч яваа амтны нэгтэй гээд гунигтай хэллээ. Харанхуй болохоор ирнэ гээд сарвал хавчиг үргэн өрч хоёр сава мото авч доо мэрэнгийн хонь аль цаг бэлтсэн гэж бүсгүйгээс асуу. Баруун толгойд энэ цаад руу гэж хэлээд норсон чав санаа алдан гертэн орчихлоо. Сарвал нэгэн жалгыг гатлан алхаж явтал хажуугаар нь хар морьтой хүн жирэг зүйлэн өнгөрсөн доо мэрэн байжээ. Мөн их морьтой хонь тууж явсан улаан дээлтэй хүн рүү давхин очиж ташуураан хэд годолзуулав. Жавзан хөгшин мээрэнд зодуулж бараанд норсон уранхай дээлнийхээ хормооноос ус туслуулан нүдэн арчиж явлаа. Даарсан хонь ямаа хошуурн гүйлдэж бутанд хоргодож байсан болжмөр нисэж агаарт жиргэн. Дэнжин хідэн гэрээс явган хүн гарч жавзан тосон нь норсон чаваас өөр хэм байх. Бадарчин голын дохоороо гүйж ороход мээрэн мориносон буулгүй тэнгэрт нэргүүлсэн хоньоо нь тойрч хараад эргэж давхлаа. Доо мээрэнгийн 10 хоныг голын бургаснаас сонгорч ургасан ганц тахир хайлаас модны ойролцоо бөөнөр нь нэрэгжээ. Мээрэн гэр рүүгээ давхиж явхад сарвал хар хүзүүт эргээг өргөж голын бургасан дотор аваачаад төхөөрч байлаа. Нарын шингэх үед мээрэнгийн зарцнаар үхэр тэрэг хөдлөн ирж үгсэн малаан ачиж буцав. Мээрэнгийн эхнэр бадам үгсэн хонь тэрэгнээс буулгахыг харж хайр малыг минь ингэж сүйтгэх гэж байх уу? Жавзангаас илүү үнэтэй мал шүү дээ гэж хотон дотор хашгирав. Чингиснээ эхнэр усээ сэрэлзүүлэн алхасаар жавзангийн гэрэн үднээ ирж муу гэчи чи хамаг хонийг минь тэнгэрт нэргүүлчихэд бахчин ханаа юу? Хонь минь оронд чамайг нэргэхгүй даан чи явда гэж ташаа тулан ханхалзав. Мээрэнгийн хүү инээсээр ирж явна. Эхин хүүгийнхээ барааг харамгц дуугаа намсхан хайрын мал хайрын буйнт мал гэж гасалж байна. Торон зам болд том амаа ангалцуулан улам инээж ичээ ээ таан мангар түүгээд ирхүү хонь ямахаар хуушуур хийж идэ хүү минь чи яг зарцнаар шиг баярлаж байх швдэ өөрөхгүй яадгийн би бүр онгорч өглөө ойрдо мах идэггүй болохоор их махсаж байна гэд төрүүчийн адил дарбайтал инэ эхийн арга барагдаж хүү минь чамд хэлэгчүүг алга да химээвэс би өлсвөл унаж яваа морь алж идэн гэлээ. Манай энэ маанаг морь алчсан зогсож байж мэдэх хүнтэй гэж бодсон авч. Хүү минь ингэж алиалхаан боль гэж хэлээд гэр рүүгээ намбалзан алхав. Соронзон бол 2 жил хүрээнд суугаад юуж суралгүй буцаж ирсэн агаад сүүлийн үед бүр тэнэг мангуу гэж хэлэгдэх болжээ. Мэрингийн тэнгэ гэж дуудахад дуртай наргагүй өөв гэд марсатэл инээдэг юмсанч. Эхэн болохоор миний хүү тэнэг биш алиа марцсан юм гэж өмөрдөг. Мэрин хүүгээ загнаж аашлахгүй. Харин олигтойхон ихнэр авч өгье гэж санаад жавзан хөгшнийхээ хаяанда буулгасан билээ. Гэвч маанаг хүүн жавзан авгаан охин норсон жавыг огт анзаарсангүй. Ерөөс ихнэр хүүхдийн талаар юуч мэдэхгүй амтан. Мэрингийн харга барагдаж энэ сайхан бөсгүйг хаз та эр ихнэрэн болгоно доо гэж бодхоос хүүтэй уурн хүрч бухимдах өдөр олонтой. Норсон жавыг туйлзан алхаж явхад соронзон болд хажууд нь очиж хоёулаа барилдах уу гэж хэлхийг мээрэн нэг удаа сонссон болоо. Харин би залуухан байсан бол норсон жавыг аль хэдийн өөрийнхөө эрхэнд оруулж гсэн маадаж байгаа да гэж бодно. Нутгийн хүмүүс соронзон болдыг мээрэнгийн хүү биш согтуу төвдийн хүү гэж шивэр авир ярилцах нь бэ. Тэр үг мээрэнгийн жихэнд сонсогдох авч юуж хэлэхгүй өнгөрнө. Доо мэрэн ядуу хоосон байснаа бадам ихнэртэй сууж, бүр сүүлдээ мэрэн зэрэг хүртжээ. Бадмын эцэг баян зундуй ядуу боловч ажилсаг хүү байв. Хожимын өдөр охин дэмэн дээрлхүү зан гарахгүй байхаа гэж бодсон бөгөөд, тийм учраас хүргэнэн болгожээ. Доо мэрэн зэрэгтэй болохын хамт ядуу зүдүү амьдрал туулснаа мартаад, хадам эцгийгээ дуурайн зарц нарыгаан зодож балбох болов. Гэвч зарц нарыхан дотроос жавзан хөгшний охин норсон жавт гар хүрсэн удаагүй. Ухаан молгүй хүүгийнхэн яриаг сонсхын хамт 20 шахам жилийн өмнө Эрдэнцуд мөрөгхөөр явсан эхнэрийнхэн тухай заавал бодно. Бадам эхнэр эд сайхан залуу байхдаа Эрдэнцуд мөрөгхөөр 3 зарц дагуулан 3 сар гарын хугацаагаар аялж ирэхдээ бүр өнгө зүс орчихсон ирж билээ. Эхнэр Бадам Эрдэнцуд мөрөгснийхөн ижилтийг гаргаж хүү төрүүлсэн. Тэр хүн соронзон болд.
Эхэн соронзон болдыг харж, мэрэгэн багш ламыг дурсаж, сүсгэлэн залбирна. Мэрэнгийн эхнэрийн зарц болж, Эрдэнзууд хамт очсон нэгэн хүн нутагтан ирээд ингэж өгүүлсэн аваа. Эрдэнзуугийн мэрэгэн лам хүрээнээс холхон хөдөлж байхад нь бадам эхнэр очиж мөрөгсөн. Мэрэгэн багш нанчид их хүрттэг учраас халамцуу байв. Олны дунд мэрэгэн гэж алдаршсан бор царайтай эрэг духтай залуулам, зэгцгэр нуруутай гэрэл цацрам цагаан шүдтэй бадам эхнэрийн яриаг дуртайя сонсож, шоорхож мэрэглээ. Та хүүтэй болох хувь тайвлын та юм байна гэхэд бадам баярлаж, төвд ламын олон бурханд сүсгэлэн залбирсан. Мэрэгэн лам дахин дахин мэргэлж, манай гадаа майхнаа босго. Бэ баахан гүрэм уншин. Цагаан хэл амнаас болж өөр хүүхэд олдохгүй байна. Тэр барцдыг ганцхан биел арилгаж чадна. Гэхдээ хамгийн гол нь чиний сүсэг мэднэ. Чи бид хоёр сэтгэл санаагаа нийлүүлсэн цагт гай барцд аяан дан арилна гэж айлцсан. Мэргэн багшийн өргөөний баруунтаа гүнзэлнээс нилээд зайдуу хошуурсан бор харганы цаана ирээ майх нам босгож гурван зарцын хоёр нь хоол унд хийсэн. Нэг нь бадмын дээл хувцсыг өмсүүлэн гоёж гоотсон. Оройхон хэр мэрэгэн лам бадам эхнэрийг гертэн оруулсан. Залуу эхнэрийг ороход мэрэгэн лам том жижиг олон балин өрж суулсан. Гэрийн гадаа хоёр зарц зогсож байлаа. Мэрэгэн ламтан хонхо дуугаргаж өвгөн зарц орж ирлээ. Намайг дамар дуугаргавал орж ирээрээ гэхэд мөнөөхн зарц жаа гэж алга хавсраад гэрээс гарчээ. Лам мэрэнгийн залуу эхнэрийг дэрэгдээн суулгаж, улмаар судсыг нь барьж, бүр цаашлан гараа явуулж, суганд нь хүрэгжээ. Багш минь, таны бурхан итэргэж яаж болдог юм бэ? Гэж мэрэнгийн эхнэр шивнэн хэлжээ. Сүсэг байвал бурхан биднийг оршоно. За, бүрэнхий болжээ. Одоо гүрмэн уншнаа. Гэд ном уншиж эхэлжээ. Бадам эхнэр залбирч, мэрэгэн багш минь, улаан сахиус минь, надад үр хөөхөд хайрл хэмээн зогсоо зайгүй өглөө. Мэргэн лам уй уй нүднийхээ булангаар бадмыг харж гүрмээ дүнгэр дүнгэр уншин. Гүрэм удтал үргэлжилж байснаа огцом дууслаа. Мэргэн багш том дамраан дуургаж дарив хоёр лам цуврын орж иржээ. Та хоёр цартаа балин зүү хойшна байчиж хаяараа. Эргэж ирэхээр чин тахил өргүүлнэ гэв. Зарц нарыг гарахын хамт мэрэгэн багш мөнгөн аяганд сархад дүүргэж хүртлээ. Чингиснээ энээж. Хоёулаа өнөө шөнийн гүрмийг үүгээ хэрдуусгая. Ингээд хамт нь ойрсон шүү гэхэд мэрэнгийн эхнэр. Багш минь маргааш хамт нь ойрсый. Анх уулзаад эвгүй юм гэхэд мэрэгэн багш. Өнөө маргааш хоёрт өндөө дүн чиний сүсэг мэдэн гэд дахин нэг аяга Нанчит хүртлээ. Бадам эхнэр эцсэндээ хатрнуулааж. Багш нь. Бадамаа, чи бурханд үнэхээр сүсэгтэй байгаа бол миний үгнээс зөрж болохгүй. Чамд алдас болон шүү. Бэ чамд сайн санаж ядартлаа гүр муншлаа. Бэ бол богод гэгэний төрөл сатангийн хүн шүү дээ. Гэхэд бадам улам залбирч. Та Мунхаг юм намайг өршөөч сойрхно. Би таны хэлснийг дагах ёстой нь үн. Таны сөрх хүчнээс айхад заа гэж хэлж чадсангүй. Тэгэд маргааш болёо гэж ёс алдчихэ. Гэхэд төвдлэм. Та бурханд үнэхээр сүсэгтэй хүн байна. Олон хоног гүр муньсны эцэст чамд шүглсэн муу юм арилж. Чэ ариун сайхан их хүн болно. Гэж айлдах үед хоёр зарц орж ирлээ. Тэр хоёрт мөнгөн бомбтай аршаан өгч. Энэ бөөсгүйн гарыг угаалга гэхэд хоёр зарц. Чаа гэж намалцаад бадмыг дагуулад өөдрөө явтал. Хүлээж бай. Бомба баг гэрт тавьчих. Шөнчөн гүрэмтэн. Та хоёр хаяа манаж хон нь шүү. Том хонх гурван удаа дуугарвал орж ирээрээ. Гэд тэдний гаргаж. Мэрэнгийн эхнэр мэрэгэн багштай хамт нойрсож байхад хоёр зарц гэрийн хаяана хувцтайгаан үүрэглэн суужээ. Шин дундын үед хаяа хаяа жижиг хонхны дуу бүдгэн сонсогдож байв. Үүр хаяархын үед том хонх гурван удаа хангинлаа. Тэр чимээээр хоёр лам уралдан орж ирсэн юм санж. Мэрэнгийн эхнэр хувцтайгаан залбирч мэрэгэн ламд мөргөж байжээ.
Та хоёр энэ бүсгүй гертэн хөр гүчэг. Үнэн сүсгтэй эм хүн байдгийг харцгаа гэж мэрэгэн багш айлдв. Түүнээс хойш гурван шүн гүрэм хийж, шүн болгон хоёр зарц хаяаг нь манах болжээ. Үүр шүнийн заагаар том хонх гурван удаа дуугархад эцэж сольдсон эхнэрийг хоёр зарц хүргэж өгөөд шүнийн ажил дуусдаг болов. Гүрэм уянсан мэрэгэн лам, гүрэм дүүлсэн залуу эхнэр хоёр тус тусын өргөнд өдөржин унтана. Сарны туяа мэлтээсэн шүн үхэр мал налайн хэвтэж нохоо хааяаг хуцаж байлаа. Сарны цайвар туяана үхрийн нэвэр хүртэл галайнам. Уяаны ойролцоо орхисон эмээлийн хяран дээр сарны туяа тулсан нь нарийн зургас гэрэл болон галалцсан. Тийм нэгэн сар булхын шин залуу хөгшин хоёр зарц мэрэгэн лам бэрэнгийн эхнэр хоёрыг манжээ. Би ганцаараа маня та гэртээ харж нойрс гэж залуу хөгшиндөө хэлжээ. Сэрүүн хэвтэж байсан мэрэгэн лам тэдний яриаг сонсож, морь харах талмар гэрээс гарч залуу зарцыг элдвээр загнаж тун ихээр хэлгэнжээ. Мэрэгэн лам энэ мэтийг сүрхий сэргэлэн ажиж мэддэг агаад түүнийг эд шидээр мэдсэн болгож бусдад итгүүлдэг билээ. Тэгээд ч мэрэгэн лам гэж алдаршжээ. 8 дугаар багтыг төвдөөс залж ирэхэд өди төдий төвд дагаж иржээ. Тэдний нэг нь энэ мэрэгэн лам билээ. Жинхэнэ нэр нь Санжаа Мижид. Санжаа Мижидийг богд гэгэнтэн Эрдэн зууд зал гэж айлцсан юм санж. Эрдэн зуугийн лам нар түүнийг залж ирээд богд гэгэнтэн өөрийн төрөл садны хүнээ манай хүрээнд дилгээлээ. Сүсгтэн олон бид Санжаа Мижидийн шавнар боллоо. Үүнээс хойш мэрэгэн багш хэмээн алдаршуулъя гэж зар тараажээ. Санжаа Мижид Эрдэн зууд ирээд олны дунд ихэд алдаршжээ. Харин сүсгтэн олны гомдоож байсангүй. Эмс хүүхэнд дэндүү дуртай харгаагаар хүрээ хийдээс жаахан хөнд ирсэн билээ. Маргааш өглөө нь болоход зарц нарын дунд бөөн яриа болов. Мэргэн багш зарц нарынхаа яриаг хүртэл мэддгийм бай. Хаяан сууж байгаад гертэн харихаар сэм явахад дорн мэдэж байна гин шүү дээ. Ээ мэргэн багш минь биднийг өршөөж хайрлах хэмээн залбирцгаа. Санжаа Мижид шашин төрийн хэрэгт оролцохгүй жаргал цэнгэл дунбаж явахыг хичээ. Зарц нар мэрэгэн багшийнхаа хаяг их хичээнгүйлэн манах болжээ. Нэг шин хоёр лам гэрийн хаяа тойрон баахан холхив. Залуу зарц хэд сүрхий эвшээлгэснэ мэрэгэн ламын гэрийн тодгоор шагайлаа. Олон зул өргсөн тул гэртвээ өн бүхэн тодхон харагдана. Мэрэгэн багш нь мэрэнгийн эхнэрийг тас тэвэрчихсэн нойрсож байлаа. Анх харсан зарц нүдэндээ итгэлгүй нөгөө зарцаа хуруугаараа тохиж ирүүлээд шагаалгажээ. Хашир зарц амаа таглан хөхөрч, "За та ан сам манаагүй адил болоо шивдээ хөөрхи" гэв. Эшнөөс хойш мэрэгэн багш мэрэнгийн эхнэр хоёрын явдлыг зарц нар хоорондоо шивнэлдэж эхэллээ. Сүүлдээ манаанд гарсан зарц нар тэр хоёрын нойрсхийг хүлээж суудаг болжээ. Зарц нарын яриаг мэрэнгийн эхнэрийн зарц авгаа нэгд нэгэнгүй мэдэж авчээ. Гүрэм дуусаж мэрэнгийн эхнэр нутаг боцох болов. Мэргэн багш бадам эхнэрийг хажуудаа нь суулгаж, "Чэ надаар сар гарв гүрэм хийлэглээ. Их сүсгтэй байлаа. Чэнэ чинхүү хүслийг бурхан багш мэдсэн. Тэхлээр бурхан чамд үр хөөхөд заяа. Хүү төрвөл сорон зам болд. Охин гарвал хандармаа гэж нэр өгөөрэ" гэж хэлээд жижигхэн хонхоогөө. Мэрэнгийн залуу эхнэр давхраагүй нүдээ гялалзуулан, "Та намайг үргэлж сахиусандаа санаж яваарай. Эрдэн зуут мөргөх гэж ирээд танд дасаад боцлаа" гэв. Өөр хүүхдтэй болно гэж эрдэн зуг зорж ирсэн. Сүсэг бишрэлтэй байсан бол заавал сансан хэрэг тань бүтэн. Миний төлгөнд бууж байгаагаар бол танаа нөхөр чинь үр хүүхдгүй хүн байна. Чамд шүгэлсэн муу юмыг би арилгасаа. Би чамайг сахиусандаа санаж бай. Жилд нэг удаа ирж надад мөргөж байгаарай. Бөөсгүй чамаас үнийг хүсэй. Хорвогийн тоосыг хөтөлгөж байгаа цагта хонгор чамайг санаж явъя" гэж мэрэгэн лам өгүүлжээ. Эртэн зууд мөргөж ирсний дараа бадам эхнэр нөхөртөө бүр халамжгүй болжээ. Гэвч эхнэр нь хэвлийдээ үртэй болсон нь мээрэнд юунаас ч илүү сайхан байж билээ. Даравч далдайч боловч болтайдаг үнэн илэрч эхнэрийнх нь завхаа зайданг нутгийнх нь нэг хэсэгтээ шивнэн ярилцв. Мэрэн тэр бүхнийг сонсоогүй царай гаргавч дотор нь харанхуйлж, бадмыг харах бүрд нүд нь хорсож уур нь хүрдэг байлаа. Хүү төрлөөгээд мэрэнгийн сэтгэл засарсангүй.
Соронзон болдог өлгийтэй байхад дээрээс нь тонгож удтал ширтэд мэрэгэн лам гэдг нь ийм эрг духтай төвд байдаг байх. Муу новшигт сохтуу төвд намайг олны шившиг болголоо. Миний эм эзэн хатгсан юм шиг эрдэнц орно гэж зүтгэд байсан. Тэр үед нь би тас хордог байж гэж ийм юм хийн гэж сансунгүй гэж бодоод хор шарн буцалдаг байлаа. Тэр уура анх ховжив тараасан зарц дан гаргаж хаянаасаа хөөж билээ. Тэглээгээд хоцсонгүй. Соронзон болд том болох бүр төвд ламтай адилхан болж хүмүүс яа харахгүй согтуу төвдийн хүүхэд юм гэлцэх болов. Олон жил өнгөрөхөд мээрэн Соронзон болд миний хүү мөн үү биш үү гэж бадам эхнэрээс асуугаагүй. Хэрв асуусан бол эхнэр нь чинийхээс өөр хинийх байх вэ гэж намжирдах байсан биз. Мэрэн Соронзон болдог баг байхад алах гэж бодсон удаа би. 5 настай үед морь унал сургана гэж догшин морины эмэйл дээр өргөн тавих гэж байтал эхнэр ирж мэрэнгийн гараас хүүхдээ булааж авсансан. Гэхдээ бадам эхнэр хүүгээ алах гэж байна гэдгийг мэдээгүй. Зүгээр морь унахаас айсан хэрэг. Соронзон болд өсөж торинсоор байлаа. Мэрэн зүгээр суусангүй. Хорлох гэж сансаар авч эвэн таарахгүй явсаар өдий хөргөв. Хүүгээ хүрээнд цуулгаж лам болгоё гэж эхнэрийн хэлэхэд мээрэн баярлахын ихээр баярлаж эш тэгэлгүй яах вэ? Миний хүү харвас их номтой лам болно гэж хэлж билээ. Ухаан мулгуутайг нь мэдсээр байж дооглох янзтай хэлснийг эхнэр нь ажиглалгүй өнгөрөв. Тэнг энтэн хүрээнд цуугаад юу шалах вэ? 3 жил болоод хагархай гаавгүй эргэн иржээ. Мээрэнгийн харга барагдаж Соронзон болдог норсон жавтаа суулгая гэж бодчээ. Тэр нь мөн бодсонгүй. Сүүлдээ бүр болоод эхнэр маань бушуухан үхээсэ. Тэгвэл би өөрө норсон жавтаа суух юм хон гэж бодох болжээ. Бадам эхнэр гертэн орж ирээд навшийн гойлогчингуудаас болж эцэг өвгдийнхөө үлдээсэн буйныг барж мота барих нь. Жавзан эмгэнийхэнтэй манах хаяа нийлэхгүй. Бушуухан хөөж явбал таарна гэж амгдв. Мээрэн зэвхий царайлж боддож байж болъё. Ямар боловч лам багшаасан асууй гэхэд бадам эхнэрийн нүд гурвалжилж тийм ээ би мэрэгэн багшид мөргөнгөө гарцны амыг хаарах арга чарх хийлгий гэлээ. Мээрэн толгоо дохиж ерөн хүү та хоёр яв да гэв. Бадам эхнэрийн бодсон зүйл бүтсэн тул сэтгэл нь баг боловч тайвшрав. Тэнгэрт нэргүүлсэн малын махыг зарц нартаа тараасан авч гагцгүй Жавцэн эмгэнийнд өгсөнгүй. Нар шингхийн барагцаанд Соронзон болд чөмгний яс мэрсээр гертэ ирв. Доо мээрэн барсгар хөхнүрээн үрчээл гэж хөө менчээ юмны уучрэг мэддэгч болоосо гэхэд аа юун дуурлаа вэ? Мах идэх дурггүй байна уу? Хойноолуулах хар хүн ирж авснаас бороорохоор хойно ганц дахир бүдүү модны ойролцоо бэлжээснэн дээр юм байна гэд хачин инээлээ. Эцэг их хоёрт нь хэлэх үг олдсонгүй бололтой бэби рүүгэн харав. Алсын цэнхэр уулсын дээгүр хөндлөн баран үлс хурч бороорох янцтай. Доо мээрэн гэрээс гарч баран уулын оройгоор уралд нь нөх баран үлсийг ажиглан зогссноо. Соронзон болдоо миний эмээлтэй морийг хөдөлж очоод сампл ламыг залаад ир гэв. Мээрэнгийн хүү эмээлтэй морь хөдлөн ижийнхэн хажуугаар өнгөрөхдөө зам дээр ургадгүй замбаг ягаан цэцэг, зам дээр ягаад ургаа бай. Замлын хорвоод дасаагүй бүрэн чагунц надад ягаад дасаа вэ гэж хангинтал дуулав. Бүрэн чагунц гэдэг нь доо мээрэнгийн зарц. Норсон жав Соронзон болдод эл дуг зааж өгсөн бөгөөд эцэг их хоёрын хажууд чанга дуулж бай гэж хэлсэн ава. Хүүгийнхэн дуулахыг сонсоод ихэн уурлаж эцэг нь энэ. Тэр шин овор ихтэй сампл лам гүрэм хийж доо мэрэнгийн гэрийн тооноор гэрэл болцсон байлаа. Сампл гүрэмдэж дуусаад та нар бурханд чин сэтгэлээ сан сүсгэлэн залбирчваа. Та наад ямар нэгэн гай дотгор шүглэж хурал хурал цагаан хэлам ихтэй байна. Тэр хэламнаас болж гэрийн дотор эв тэмжэнгүй болж тэгээ та нарт бурхан хэлэгнэж малыг чин нэргсээр байна. Санаа сэтгэлээр уужим байж цаг ямагт нүгэл хэлэнцэг дэвч буян их үйл дээр хаачны ам боож баруун хатв чандан хавчул гэж айлдв. Энэ үед сарвал хоньны махаар хийсэн шууз үрсээр норсон жавын гэрийн хаяанд ирж зөөлөн ханиалгав.
Бүсгүй дээлээ нүмрэн гэрээсээ сэмхэн гарч ирлээ. Чингиснээс харуулд алгуурхан ойртож, "Та хүрээд ирв үү?" гэж дуултахын төдий хэлээд жаахан дүлж зогсов. "Тэглээ. Хаач газар ядуу хоосон хүмүүс адилхан цовж байна" гэж саруул хэлжээ. Тэр үг бүсгүйн сэтгэлд нээцэж санаа алдаад бүр ойртож ирлээ. "Чингиснээ, тэгвэл та ичи бит хоёрыг өрөвдчээ?" "Танай ичиг доо мээрэн зодсон. Би хараад өрөвдсөн шүү" гэхэд нарсан жав. "Танай ичи яв хаан суудгүй?" "Манайх заамрын нуранд. Би хэдэн жил хамбын хүрээнд шавлан суулаа. Гавьтай ном сурсангүй. Ядам гэдэг өвгөн багшийн ачаар монгол бичиг сурсан. Багш маань бидэнд ном зааж үлгэр домог, үлгэр домог их ярьж өгдөг байсан. Гэвч багш маань өөрөө шашны сургаал үнэн үү, амьдралын зам үнэн үү гэдгийн учрыг олохоо болсон хүн. Ядан багш надад хол явж юм үзэж нүд тайл гэж загсан юм. Тэгээд л би богдын хүрээ орж юм үзье гээд хамбын хүрээнээс хэрмэл цагаачин болж гарсан. Богдын хүрээ гэдэг жинхэнэ бурхны шашин дэлгэрсэн орон байх. Тэнд бидэн шиг ядуу хоосон хүн байхгүй биз. Хэр богдын хүрээнд ядуу зүдүү хүмүүс байдаг бол бурхны орон гэдэг байхгүй болно. Би өгөн туулын хойгоор явж гэртээ орох юм уу гэж сансан. Аав ээжи хоёрынхон сэтгэлийг зовоогоод яах вэ гэж тэнглэлцсэн. Тэгээд л энэ замаар явж байна гэхэд норсон ч бас санаа алдаж, "Би ч гэсэн хаашаа ч хамаагүй явчмаар санагддаг. Даанч муу ичигээ өрөвдөд байх юм" гэхтэн мэрэнгийнх танад мах амсуулсан уу гэж асуусанд, "Ховь хөртгөн байхгүй ичиг минь хөх болов болтол зодсон" гэв. Тэгвэл бадарч онгайн танад мах амсуулъя. Улаан мах бодор гэдэг боловч битгий сэжиглээрэ" гэд нялцгар нойтон ууттай мах бүсгүйн гарт барьвалж, "Наадхыгаа гэртэ орч нуугаа тэр" гэж шивнэлээ. Норсон чав гэртэ дөнгөж ороод эргэж ирв. Хотонд хонь яргалан мэрэнгийн гэрээс арц хүчний үнэр хангална. Номногоон талыг дарсан мэл хар шин норсон чав бүсгүй бадарчин сарвал хоёр хотны захад босгсон манухайн дэргэд сууж ярилцсан. "Чи хэдэн настай?" "17" "Та хэдтэй?" "18 настай" "Та зөвхөн богдын хүрээг үзэхийн тулд батарчин болсон юм уу?" "Хамбын хүрээнд сэтгэл тогтсонгүй. Хэрв богдын хүрээнд ядуу хоосон хоёрын зааг байвал би хар болно." "Та хар болохоор шийдвэл эргэж ирээд манайхыг нүүлгээд нутагтаа очиорой. Би танаас гуйж байгаа юм шүү. Та намайг өршөөгөөрэй." "Тэгвэл та надтай дахин уулзтал хэн нэгэн хүнтэй ойртохгүй гэж ам өчгөн өг. Зовч зүдрээд байвал миний араас очиорой." "Тэгье. Тантай дахин уулзтал би хүнтэй ингэр зөрөхгүй. Хэрв хэлсэн үгэндээ хүрэхгүй бол Тэнгэр бурхан хилэгнэж намайг нэргэг" гэж бүсгүй залбирч мөргөн хэлв. "Чингиснэ. Лампуга, би доо мэрэнгийн тэнэгхүүг харахаас нүд хорсдог. Намайг тэр тэнэгхүүдээ суулгана гэдэг би түүнтэй суухгүй. Хэрв танд өргсөн тангаргаа няцвал 100 хурах шувуу болон төрж ус намайг дээхүр эргэлтэн нисэн. Ааваасаа хойш би дандаа хартарч зүүдлэх боллоо. Та миний гайбарцтыг арилгаж өгөөч" гэхэд сарвал тарин нуншиж хүүхний гизэг рүү үлээ. Эргэн тойрон харанхуй агаад чөдөртэй морд шор шор хийтэл ногоо зулгаахан сонсогдно. Зэлэн дээр үхэр хивж тэртэй холд бухурамдхан сонсогдно. "Батарчингуй, би таны хойноос хүрээ орвол яах вэ? Таныг би олж чадах болов уу?" "Бурхан шашны газар уулзна гэдэг бас сайхан. Чадвал яваад очиорой. Эрсээр яваад би бийнэ олон шүү дээ. Танайхыг хүрээний захад буулгачихад би оройн очиж байна биз. Манай хамбын хүрээнд тийм лам зөндөө бий. Та ямар ч байсан намайг өөрхөнд өгөхгүй биз дээ. Яалаа гэж чамаг бусдад өгөхөв. Ер нь хэзээ нэгэн цагт хоёулаа эргэж уулзъя. Уулзаж чадахгүй бурхан болчих бол ганц ангир болон хувирч танаа нутагт ирнэ" гэж батарчин хэллээ. "Танаас одоо сална гэхэд зүрх алдаж байна" гэд бүсгүй ламыг налв. Сарвал угаас эхнэр хүүхдээс хүндий өссөн болохоор норсон жоб бүсгүйг тэрч чадсангүй. Гэвч сэжиглэн холдсангүй. "Сарвалгүй, та борогчингийн элсэн дундуур зүүн тийш одсон замыг дагсаар байгаад богдын хүрээ орох уу?" "Тэгэнтэй. Хүрээ гэдэг хол хүний ам гэдэг бөх гэтэл зүтгэнтэй. Та намайг дандаа сахиусандаа санаж яваарай. Танайхыг нутгаасаа нүүж амжаагүй байтал би
бор харгантай толгодын цаанаас гинэд гараад ирж мэдэн шүү гэхдэн нарсан жав. Тэгэрэ гинэдхэн ороод ирээрээ. Сар бол манухайнаас зүүн тийш гарч их замын зүг алхлаа. Нохой боргож сарвлын хойноос давхив. 3 дугаар хэсэг төгсөв.